Энэ оны шилдэг залуу судлаачид тодорлоо. Хөрөлтоод эрдэм шинжилгээний баг хурлд бүтээлийн сорьсон залуус ажиллаж байгаа салбарынхаа хөгжилд хувь нэмэр оруулах судалгаануудыг хийсэн байна. Энэ удаагийн хөрөлтоод эрдэм шинжилгээний баг хурлд 79 илтгэл тавьж хилцүүлснээс 12 нь шилдэгээр шалгарчээ. Шинжлэх ухааны академийн эрдэм шинжилгээний ажилтан одонгоо хүнөө болон хүрлийн үеийн булшнаас олдсон эртний хүний ясанд молекул генетикийн судалгаа хийжээ. Ингэхдээ орчин үеийн Монгол хүнийхтэй харьцуулсан байна. Бид нар бол яг нэг бай гэсэн маань болохоор митохондрийн ДНХ гээд дараалык сонгож авсан. Тэгээд яг орчин үеийн монголчуудаа хугасаа гаралтын хувьд бол хамаарал байна гэж ерөөхдөө үзэж байгаа. Завхан аймгийн Баяннуурын хотгорын гарал үүсгэлийг бид ташаа тэмдэглэж иржээ. Харин Монгол улсын их сургуулийн газар зүйн тэнхмийн багш Алтан бол Нуурын хотгорын гарал үүсгэлийг дахин судалж ийм үр дүнд хүрсэн байна. Нуурын ус тогтсон хотгорыг бол одоо салхины үйл ажиллагаагаар үүссэн хотгорт уст одоо гол орж ирснээр тогтсон. Эсвэл ис одоо боож тогтсон гэдэг тийм судалгаа байсан юм. Тэгтэл энэ бол одоо тектоникийн одоо газрын хагарлын үр дүнд гүний тижээлтэй тийм цэнгэг нь орулж тогтогцсон. Тархалт өндөртэй архаг өвчлөлүүдээс урьдчилан сэргийлэх боломж их байгааг залуу судлаачид гаргаж ирлээ. Тухайлбал бид уушигны архаг бөглөрлөө сэргийлж чадна гэдгийг тэдний судалгааны үр дүн харуулж байна. Архаг өвчнүүдийн гол онцлог нь их тусам л өвчин ингээл одоо шинж тэмдгийн илрээ явдаг. Тэгэхээр бид нэр харьцангуй залуу үе дээр нэг юу эрсдэлтэй хүмүүс байгаа хүмүүсээ тодорхойлоод тэр хүмүүстэй банк хяналттай ажиллах маар. Хангийн найрлаганд түгээмэл ордог нэн ховор ургамал эгэл годлыг биологийн аргаар үржүүлж хөрсөн шилжүүлэн суулгах боломж байгааг залуу судлаач хонгорзол хэлж байна. Дотор нь бидний сонирхоод байгаа ашигт нэгтэл байгаа юм байна. Тийм болохоор бид нар цаашид эмийн үйлдвэрлэлээр хэрэгжилж болох юм байна. Мөн тармилжуулж болох юм байна. Хүнээ дэдэлж хэл соёлоо хадгалж хамгаалж үйлдэхэд чиглэсэн хоёр бүтээл энэ жил нийгмийн ухааны салбарын шилдгээр шалгарлаа. Орчуулахад одоо төвөгтэй байгаа метафорын аргаар үтсэн үндэсний сэтгэлгээний онцлогийг илэрхийлсэн хэлний доктортой илэрхийлүүлдэг бол хэлний соёо судлалын үүднээс бол арга зүйг тэр арга зүй онл арга зүйг барьж одоо тайлбарлах Монгол англи хэлний зөвшөөрсөн үгийн зэрэгцүүлсэн орчуулгын юм аппликейшн бүтээхээр зорж одоо ийм үр дүн тайлж байгаа. Хорих ялыг дүүцүүлэн асахад математик статистикийн аргачлалыг хэрэглэх нь гэсэн сэдвэр бол одоо энэ хүү хорлт болоо шалгарсан. Шүүхийн практикт одоо нэвтэрсэн. Олон жил судалгааны ажил хийсэн залуу эрдэмтдэд салбарын сайдын нэрэмжит грантыг дагалдуулан тус бүр 4 сая төгрөг олгож байгаа юм байна.